За намайг Пагма гэдэг. Би Мөнхөө огшийн хичээлд 45 хоног сууж ийн. Анх оргил сувлэлд Мөнхөө огштой таарсан юм аа. Тэр цагаас хойш нэг ч өдөр би энэ бясалгалыг таслах чаддгүй. Ер нь ямар ч ажилтаа хаяа нэг үнэхээр чухал ажил гарахаар үнэхээр харамсдаг, таслсан да. Ингээ би нэг бас 3-4 удаа ерөнхийдөө бас тасалсан юм байна. Эндээ би харамсч явдаг юм аа. За тэгээд энэ багшийн хичээд бол зөвхөн бясалгал биш. Саяны энэ хүний хэлдгэр хүн өөрөө өөрийгөө маш их ялан дийлэх ёстой байна. Би одоо жишээлбэл ингээл бас бид нар ч ерөөсөө яг өдөр тутмынхаа хоолыг дандаа буруу хоолд юм байна. Мөнхөө огшийн энэ зөвлөгөөний дагуу би хооллоод одоо жишээлбэл тавхтай чихрээ ингээл яг идмээр санагдаад очиж аваад би буцаагаа тавьчихдаг. Эн чинь нэрээ надаа муу шүү гэл. Тэгээ би одоо айгүйх турж байгаа. Би бол яг Мөнхөө огшийн зөвлөгөөний дагуу л хоолж байгаа. Тэгээд айгүйх турцсан одоо миний өмд бүрээр нэг айгүй томдсон өмсөж болохоо байцсан. Тэгээд таарсан хүмүүс яасыг турцсан гэдэг ингээд байгаа. Тэг хүний сэтгэл санаа маш гоё болдго юм байна. Би бас өөрийгөө мэдрэхгүй би өөрөө бас их тайван хүн гэж боддог. Тэгсэн чинь саяхан нэг дурсамж хичээл заасан л да. Би өөрөө байгаа ангийн багш. Тэгээ манай анги маань анхны 12 дугаар анги төгсөж байгаа. Тэгээд нөгөө анхныхаа дурсамж хичээлийг урилгаар очиж заасан чинь тэр хичээл суусан багш нар дараа хичээлийн дараа намайг айгу магтсан. Тэгээд би Мөнхөө огш минь ач шүү дээ л гэж бодож байгаа. Яасан гэсэн чинь тэр хичээлийг айгу гоё тийм дандаа инээгээд л дуулаад л эхлээд дуулсан. Дундуур нь дуулаад л төгсгөлд нь дуулаад ингээл бүгдийн тийм гоё найрсаг их гоё намуухан дуутай айгу тийм эвтэхний гоё хичээл болсон гэж багш нар магтсан. Тэр бол миний сайн ах биш. Мөнхөө огш минь ач намайг одоо ингэж гоё өөрчилж өгсөн байна гэж би бодож байгаа. Тэгээд та бүхэн үнэхээр азтай хүмүүс би бол үнэхээр азтай гэж өөрийгөө бодож байна. Би бясалгалд явна гэж 2-3 жил дотроо бодож исэн. Ерөөсөө явж амждаггүй байсан байхгүй. Тэгээ миний суух ёстой бясалгал бол Мөнхөө огшийн хичээл байсан юм байна гэдэг би одоо ухаарч байгаа. Ингээд би сэтгэл санаагаа бүх юм одоо яг ингээд өөрийгөө ингээд удирдаад яг Мөнхөө огшийн хичээлийг таслахгүй ингээд сууж өөртөө шаардлагатай байх юм бол ямар ч хүн өөрийгөө ялдаг юм байна. Би бас толгоо эргэдэг 2-3 жил одоо толгоо эргэдэг болсон. Гэрээсээ нэг ганцаараа гарч явдггүй тийм байсан. Би ажлыг хийж чадхаа болцсон байсан. Тэгээд одоо бол ганцаараа хаан чамаагүй явж идэг болсон. Толгоо маань сайхан болсон. Би маань айгүй гоё амгалан тайван болсон. Тэгээд сэтгэл санаа их өөдрөг болсон. Ийм одоо сайн маш олон одоо сайн зүйл надад ажиглагдж байгаа. Бусдад ингээ мэдрэгдэж байгаа. Тийм болохоор үнэхээр ийм сайхан болгож өгсөн багштай баярлалаа. Та бүхэн ч гэсэн бүгдээрээ одоо ийм сайхан болноо гэж бодож байна. Ингээд та нарт бас баяр хүргэе. За ингээ баярлалаа. Амжилт хүсье. Сайн байна уу? Энэ өдрийн хамгийн сайхан хадуу мэндийг дэвшүүлье. Давтай сайхан морилын саатуу. За энэ өдрийн та бүхнээ үзэж байгаа энэ фильмдэр маш ариун хүмүүсүүд өвчин зовроосаа салсан. Энэ бол миний явуулж байгаа хичээлд байгаа юм аа. Энэ миний гавьяа биш ээ. Энд явагдаж байгаа хичээлээц энэ системжилсэн хичээлийн дагуу суралцснаар та эрүүл мэндийн тухай мэдлэгийг эзэмшгээр барахгүйгээр таныхаа өөрийнхөө нууц болцоонуудыг сэрээж байгаа юм аа. Ингээд таны өвчин эмхэг сэтгэлийн зовөрчин танаас салж байгаа. Энэ их чухал зүйл юм л да. Гэвч энэ дотор бас олон хүмүүсийн ярьсан ярианд миний ажил үйлс их өөдрөг байгаа. Бүр зарим хүн миний ажил бас гайхалтай бүтэж байна гэж хэлсэн байна. Энэ эдгээр зүйлсүүд бүр миний гавьяа биш ээ. Энэ хичээлдэл байгаа юм. Энэ хичээлийн дагуу та суралцснаар таны сэтгэл санаа тайван амгалан болж байгаа юм. Та биендээ маш сайн энергиудыг хуримтлуулсан байгаа юм. Ингээд таны ажил үйлс өөдрөг байхаар барахгүй маш гайхалтай бүтэж байгаа юм л та. Жишээлбэл та гарч жоо хүнтэй харьцахдаа нэг сайхан инээдтэй тийм нүүр дүүрэн баясгалтай тийм хүнд их сайн энергийг дамжуулсан таны үг яриа маш боловсон маш сайхан одоо хүнд сонсуртай. Тэгээд та ийм сайхан сэтгэлтэй хүн чинь дандаа зөв хэлсийг хийн. Та буруу зүрх юм хийхгүй, та хоёулыг зөрчсөн юм хийхгүй. Ингээд хүнтээр очиод ажил үйлсийг яриад асуугаа ч юм уу биелүүлэх гэж байхад ийм нэг сайхан хүнээ хэлсэн хүн ярьсан яриа инээсэн инээт
хүнтэй зөв үйлсийг хийж байгаа. Тэгээд сайхан хүнтэй аятайхан харьцаж байгаа. Энэ байдлаас ямар ч нэгэн хүн за дарахч вэ, цэрэгч вэ, энгийн хүн ч вэ тийм ээ таны үйлсийг дэмжин шүү дээ. Тэгээл таны ажил үйлс тийм өөдрөг сайхнаар биелж байгаа. Хачин сайнаар ажил үйлс чинь явагдаж байгаа байхгүй юу. Тэгээд хүмүүсүүд хэлж байгаа би одоо ингээд хичээл боллоо гэж сая хүн ярьлаа шүү дээ. Тийм хичээл ороход ийм сайхан одоо багш нар нь магтсан тийм их сайхан гоё болсон байна гэж. Тэр бол таны хүнтэй харьцаал сайхан болсон байна. Та өөрөөсөө сайн энергийг хүнд өгч чаддаг болсон байна. Хүмүүсүүдийн итгэл бишрлийг олж авч чаддаг болсон байна. Гэх зэрэг олон зүйлтэй холбогдож байгаа юм аа. Ингээд таны ажил үйлс хачин гайхалтай сайхан бүтэж та эрүүл энх аз жаргалтай байхаар барахгүйгээр ажил үйлсээ өөдрийг авч явж чаднаа. Тэгээд та өөрийн гараараа аз жаргал, эрүүл энх, сайн сайхныг бүтээж чаднаа гэдэгт би итгэлтэй байна. Маш олон хүмүүс яг ийм байдлаар одоо энэ өдөрт амжилтанд хүрж байгаа шүү. Та бас энэ хичээлд нэг анхаардаа хандуулаарай. Та эрүүл байхаар барахгүй өөрийн гараараа аз жаргалыг бүтээж чаднаа. Ажил үйлс чинь өөдрөг байж амжилтанд хүрч чаднаа гэдэгт би бүрэн итгэлтэй байна. Намайг Пагма гэдэг. Би энэ хичээлд 20 хэд хоног сууж байгаа. За анх энэ хичээлд бол оргил аршин сувлуулж агаад мөнхөө огштой таарсан. Ингээд тэр цагаас хойш одоо тасралтгүй сууж байгаа. За миний бие бол толгоо эргээд ингээ ганцаараа явж чаддгүй. Бас одоо шүйн дунтаж чаддгүй, шүйн унтах гэж их зүдэрдэг байсан. Шүйн сэрэх юм бол уцаад унтна гэж байдгүй. Тэгэл ерөнхийдөө нэг бие хямраад л нэг юм хямралын байдалтай байдаг байсан. За энэ хичээлд сууснаар одоо би өөрөө ганцаараа явдаг болсон. Биеийн байдал маш сайн болсон. Орой унтаад л өглөө сэрдэг болсон. Ингээд биеийн байдал их сайн болж байгаа. Бас нөгөө хямраад янз янз болоод идэг тэр байдал маань бүрэмсэн зүгээр болсон. Ингээд одоо энэ хичээлд би ер нь цаашид бол одоо багшийн хэлснээр тэр 90 хоног сууя гэж бодож байгаа. Тий. За тэгээд өөр бас зүрх өвддөг байсан. Зүрх маань одоо өвтгөө байсан. Тэгээд хичээл суух болгонд дандаа одоо өөр мэдрэмж төрдөг. За тэгэхээр энийг би юу гэж ойлгож байна гэхээр миний бие сэрсээр л байгаа юм байна гэж би бодож байгаа. Хүн бол зүгээр нэг 7 хоног 21 хоног суугаад болдгүй юм байна. Суух тусам улам одоо сэргэж улам сайхан болдго юм байна гэж би ойлгож байгаа. Би хөнгөн байна, сайхан байна. Толгой зүү хөшдөг байсан. Тэр маань болсон. Ер нь одоо нааш цаашаа юмд явах сонирхолтой болсон. Тий. Ер нь бараг л гэрээс гарах дургүй ингээд л байж идэг байсан. Одоо бол ерөөсөн юмд явах юмсан гэсэн юм хүсэл тэмүүлэлтэй болсон. За тэгээд бясалгалынхаа хичээлийг таслахгүй нөгөө бясалгалын цаг болохоор одоо ямар ч ажил байсан би хойшлуулад бясалгалдаа л ирвэл миний сэтгэл амар болсон. За ингээд мөнхөө огштой одоо бидний төлөө ийм сайхан буянтай үйлсийг явуулж байгаад нь үнэхээр их баярлалаа. Мөнхөө огш бол маш их цагаан цайлган сэтгэлтэй, гэгээлэг үнэхээр одоо хүний эрүүл мэндийн төлөө хэрвээ эмч болгон ийм байдаг бол одоо хүн амархан илаарш идэх юм байна гэж бодож байгаа. Ингээд мөнхөө огштой цаашдын ажилд нь амжилт хүсье. Энэ хорвоогийн хамгийн сайн сайхан бүхнийг хүсье. Таны энэ үйлс улам дэлгэрэх болтугай. Толгой эргэж хэдийн хугацаа байсан? Ер нь. Миний толгой эргэж байгаа бол одоо ер нь 2-3 жил болж байгаа. Тийм 2-3 жилийн хооронд та ганцаар явах жаахан айд. Тий, би уг нь бага ангийн багш хүн л дээ. Тэгээд л гинт нэг өдөр би ерөөсөө өвчлөлтгүй байсан. Гинт нэг өдөр ажил дээрээ даралт ихсэл. Тэгээд тэрнээс хойш ингээд толгой эргдэг болсон. Би өчнөө эмнэлэг улирал баг нэг удаа эмнэлэгт хэвтдэг. Тэгсэн гэр нь биеинд айгүй зовёртой, айгүй хэцүү байдалтай юм л байсан. Одоо үнэхээр сайхан болж байна. 3 жилийн одоо бол тий. Толгой ширэхгүй хэдийн удаа нөх хичээл сууснаас одоо хичээл суусаас хойш ерөөсөө толгой баг эргээгүй дээ. Хаяа нэг баг зэрэг эргэдэг. Би тэрийг одоо сэржэн л гэж ойлгож байгаа. Өөрийгөө тий. Тий, одоо бол ганцаараа ингээ явдаг. Ер нь дайжгүй хаашаач явсан болохоор шиг ийм сайхан би хөнгөн сайхан болсон. Тий. За надад ингэж хараад байдгээ. Би 22-нд твтлээ 5 дахь өдөр явцаа. Би айгүй хөл мото орж ирсэн. Одоо өөрөөсөө болоод
хөл муутай тэгээд их өрөөлдөж хөлөөж чирч явж исэн. Энд орж байхдаа маш их юутай маш их одоо цовөр ихтэй. Би сар 12 хоног ерөөсөө шөнө унтаагүй. Би аягүй олон эмнэлгээр дандсан. Тэгээд хамгийн сүүлд эднийд ирсэн. Эднийд би 5 дахь өдөр ирээд тэгээд би 5 дахь өдрийн үдээс хойш 2 эмчилгээнд яваад тэгээд хагас өдөр би үдээс хойш эмчилгээнд очиод аягүй их муучраад бүр арай гэж хэвсдэг өрөөндөө орсон. Тэгсэн чинь нэг өрөөндөө ороод би аягүй жоохон гайгуулаад ороохон шиг гараад ирсэн чинь нэг эрэхтэй хүн байсан таягтай. Тэгсэн чинь тэр хүн надад тэгсэн чиний би чи их таарах хүн байсан уу тий гэсэн чи өдөр их эвгүй байсан тийм ээ одоо жоохон гайгуулаа гэсэн. Энд нэг ийм хичээл явдаг юм аа. Чи очивол яасан? Орвол яасан? Би тэнд суусаа одоо би таяга хайсаа гэдэг юм. Тэрэн би сонирхоод ямар хичээл юун хичээл юм бэ гэдээ асуулаа. Тэгээ би нэг интернетээр орж яхад энэ мөнхөө агшийн юу нэг хальт харсан байхгүй юу. Тэгээ тэрийг хэлээд байгаа бол тоо. Тэгээ би ерөөсөө тэрэнд сууя гэж бодоод. Надад улсууд аягүй их олон санал өгсөл та тэнд тийм юм явагддаг, энд ийм үйл юм явагддаг чи явал яасан гэд би ерөөсөө санагддагс. Тэгээд энэ суумар санагдаад болдгоо. Тэгээд хагас өдрийн тэгээ сууч чадсангүй нэг өдөр алдчихж байгаа байхгүй мэдэхгүй юм чинь. Тэгээд өөрөө бас өвдөө муужраад. Тэгээ бүтээсэн өдөр суулаа. Бүтээсэн өдөр суусан ч аягүй олон усууд ингээд эхэлсэн байхад орж ирсэн л дээ. Тэгээд мөнгө агш өөрөө ярьж ирсэн. Тэгээд ороод би тэнд суугаа хөвтээд ихний хичээлдэн суусаа. Тэгээд надад аягүй таалагдсан. Үнэхээр их таалагдсан. Тэгээд би орж ирэхдээ өөр аягүй сүсгэлж аягүй залбирж орж ирсэн. Одоо миний хөлийг ингээд хуучин гүн байдалтай болооч өгөөсөө одоо миний хөл 90 сар болоосоо гэж аягүй залбирж орж ирсэн. Тэгээд би ихний орой ингээд хичээлдээ суулаа. Энд ингээд энерги авсан л да. Тэгээ маргааш өглөө нь босоод ингээд би өглөө босоод хөлөө заавал ингээд тасгачээж өрөөндөө ингээд тасгачээж явдаг байхгүй явж чадахгүй. Тэгсэн чинь тэр өглөө яагаад чи ингээд босоод ингээд явсан чи би зүгээр яваад өрөөнөөсөө гарцсан ямар ч тийм хөлний ингээд дасгал хийхгүй би хөлөө дасгачээж гардаг хүн чинь шууд гар. Тэр би гайхаад шат руу болоо. Яг шат руу уусан чинь нөгөө явж чадахгүй хөл чи шат руу буучдгийг. Тэр бүр гайхаад дахиад доошоо буусан дахиад гарчил. Тэгээ дээшээ гарсан чинь би нэг шатнаас ингэ зурж гардаг хүн чинь зүгээр гараад ирсэн. Айгүй гайхсан. Би өөрөө айгүй үнэхээр гайхсан. Тэгсэн чинь миний энэ талын өрөөнд байсан нэг вайна гэдэг нэг хөөхөн байсан л та. Тэгсэн чинь хой ингэж харуулаа чи ямар хурдан зүгээр болчих вэ? Чи нэг явж чадахгүй хүн чинь зүгээр яваад гараад ирлээ шүү дээ гэд надад гайхаад зогсож байсан. Тэгсэн чинь харин тийм ээ би өөрөө ч гайхаад байх юм. Би одоо читэр нэг юм мөнхөө агш ингэ хичээл суусан юм аа. Тэр надад их нөлөө үзүүлээ гэж би бодож байна. Найс нь айгүй олон эмнэлгээр явсан. Би одоо өөрөөсөө болоод айманаас алдах гэсэн хүн. Тэгээ бүр өсвөрчнөө эмнэлгээр яваад ерөөсөө зүгээр болохгүйсэн. Тэгээ би үнэхээр өөрөө гайхсан л дээ. Бүр итгэхгүй байгаа юм чинь. Тэгээ хордороор болоо урсгалаараа ингээл явсан чинь хөл чинь нэг чирэгдээд айгүй хүнд байсан миний хөл. Ерөөс чирэгдээд явж чаддгүй. Тэгсэн чинь гайгаа. Тэгэхээр бас урам ороод за эн чи ястаа зүгээр юм байна ястаа заавал сошио гэж бодсон. Тэгээ сууж эхэлсэн. Тэгээд одоо өнөөдөртөө 5 өдөр сууж чинь тэгээд бүр зүгээр одоо бүр үнэхээр би аягүй сайн явж байгаа. Байруулаас байхгүй. Хөл мөл аягүй ингээд тэнийдгүй нөө хүн чинь хөл чинь тэнийдгүй хөл чинь тэнийгээд нөгөө нэг чирэгдээд явдаг хөл чинь бүр гайгүй болцсон. Тэгсэн чинь манай нөгөө юу байраач нөгөө хүүхэн маань тэгж байгаа. Сөвлөгч маань. Хөөш ингэж харуулагч та чинь өрөөлдөд хөлөөч ирээд явж чаддгүй байсан чинь аягүй аятайхан болцсон. Ирүүл болцсон юм шүү дээ. Та яасан хурдан зүгээр болчих вэ? Тэгсэн чинь харин тийм их чинь одоо аягүй аятайхан болж нэмжлэгээд харж байгаа мэлгүй тэгэл өнгөрл. Тэгсэн чинь би нэр одоо өрөөлдөж явж ирсэн байх тэгээд өөрөө тэргээ сайн мэдхгүй байгаа байхгүй юу. Тэг хүн хэлэхээр мэддэг юм билээ шүү дээ. Тэгсэн чинь тэгээ сүүлд чинь та ингээ өрөөлдөд хөлөөч ирээд өстө аягүй яваад гэсэн би таныг аягүй харж ирсэн шүү дээ. Тэгсэн чинь би сая танаа араас ирсэн чинь та зөвөр хэрүүл хүн шиг алхаад ороод ирэх юм. Тэгээд нэр миний хөлдөө өгч одоо бол аягүй сайхан болж байна. Одоо ерөөсөө тэгж хөл шаналгаад шөнө унтахгүй би өстө аягүй их зовсон. Би өстө хүн чинь сар 12 хоног шөнө унтахгүй нэг чинь мас хүнд. Тэгээд бүр өвчнөдөө шаналаад нэрээ яг үннээ хэлэхэд би өстө яг нөгөө орондоо очиж би буцаж ирсэн хүн шүү дээ. Тэгээ ямар азар энд ирээд одоо энэ мөнхөө агшин хичээл суугаад ингээд аштайхан болж би нэг өөрөө ч гайхаад болохгүй юм чинь. За тэгээд та бүхэнд амжилт хүсье. Эрүүл сарал болоорой.
Тэгээд мөнхөө агшин хичээл суугаад ингээд та гээд бас найз нөхдөд ээж аваадаа хийлээ суулгахнаас тэгээд та бүхэнд амжилт хүсье эрүүл сайхан болоорой. Унтж байгаа одоо аягүй сайн унтж байгаа шүү дээ. Орой хоног сайн унтааг одоо сайн унтж байгаа юм тий. Тий. Тэгээ би чи аягүй сайн гоё их хөнгөн болсон. Тэгээ миний хөлд өстө үнэхээр хүнд байсан. Явахдаг хэцүүс завиртай. Суцсан ангийн живэд ингэж тандахгүй байсан шүү дээ. Тэгээ би аягүй олон эмнэлгэр болсон шүү дээ. 3 дугаар эмнэлэг, хөвөө эмнэлэг, 3 дугаар эмнэлгийн зөвлөх голдон эмчийн эмнэлэгт хүртэл хэвцсэн. Ерөөсөө надад тийм юу өгөөг айгүй хүн хэцүүс. Лам хөвөр гарч явсан яваагүй газар ахгүй. Тэгээд би өстө энд ирсэн аягүй баярлалаа. Ингээд мөнхөө агштай маш их баярлалаа. Одоо миний хөлөг 90 сар болсон танд аягүй баярлалаа. Уртусаа наслаарэ. Миний нэрийг Батсуур гэдэг. Би энэ бясалгалын хичээлд 3 дахь удаа сууж байгаа. За ирэх болсон гол шалтгаан бол би илгэн дээр нилээдгүй тийм том одоо хөдийн соригтой гэсэн. Тэгэхээр эмнэлэгт очихоос улдаар бас өөрийгөө эрүүлжүүлчих боломж байна гэсэн ийм үндсэн дээр энэ сургалтанд ирж суусан. Эхний 2 сургалтын дээр бол бид одоо маш сайн нөлөөтэй зүгээр сэргэлэн болж яах л гэж бодоод исэн чинь 3 дахь сургалтын дээр бол бүх дөрвөн мөч хүндрээд одоо баг хашгиртал бараг л ингэж хүндэрч ирсэн. За тэгээд хүндэрч байжгаад яг багшийг одоо төгсгөл хэсэгт нь одоо сэрэх үед тэр өвчин намдаад тэгээ босч ирэхэд бол би үнэхээр их сайхан хөнгөрсөн байна. Тэгэхээр миний гол зорилго бол хүн өөрийгөө ялдаг юм бол би одоо бүх шинжилгээгээ эмнэлгээр хийлгээд оншоо тогтоолгоцсон. Ямар ч гэсэн асар богино хугацаанд өөрөөсөө үр дүн гарна гэсэн тийм найдвартайгаар энэ сургалтанд сууж байгаа. За одоо та яриад Намайг Батсуур гэдэг. Би энэ хичээлд 4 удаа суусан. Илэгний өвчтэй тэгээд одоо энэ хүзүүн дээр ийм ургацгууд гэж нэрлэдэг юм да тий ургацг гараад нэлээ их хэмжээгээр нэлээ ийм хэмжээтэй байсан. Тэгээ одоо хичээлд одоо 4 суусны дараа энэ ургацгуудын бүгдээр ингээд хатаад тэгээд унчихсан. Тий одоо миний хэрэгэлсэн юм бол багшийн хичээлд суугаад сэлэмтэй мөөг бол одоо 4 өдөр болсон. Тэгээд ийм үр дүн гарсан. олон байсан байна. Биржиж байсан юм олон байсан. Биржиж байсан. Маш олон ингээд биржижсэн учраас ингээд задгаа юм өмсгöd бас эмхтэй хүнд нэлээ хүндүтэр байсан. Одоо гоо сайхан хөөж сайхан болсон. За. Баярлалаа багштай их баярлалаа. Намайг Сумья гэдэг. Би энэ оргил сэргийн засаг клиникт эмчлүүлж хэвтээд одоо 5-6 хоног байна. Энэ хугацаанд энэ эрүүл мэндийн хичээл мөнхөө агшин хичээлд суугаад одоо 3 дахь удаага сууж байна. Эхний удаа бол миний биед нэх онц мэдрэгдэх ч юмгүй юм уу. Тэгээ ер нь ямар ч юугүй итгэвтэй надад бол нэх мэдэгдээгүй. Тэгээ 2 дахь удаа ингээд би хажуу тийшээ хараад ингээд хөвчихсэн чинь миний энэ одоо гойны тэр цагаан зурааны тэмдэл айгүй тэр цэгтэр ингээд яг хүн ингээд массаж хийж байгаа юм шиг мэдэгдэхгүй юу. Тэгээ би ингээд айгүй эргээ харсан. Хажуу талынхаа хүнийг хүрсэн юм уу эргээ харсан чинь надаа ерөөсөн тийм хүрсэн юм байхгүй. Надаа тийм сонин мэдрэмж төрөхгүй. Би тэгээд яаж байгаа юм бол гэж бодоод тэгэл анзаараг өнгөрсөн. Тэгээд энэ хугацаанд бол бас их андашгүй ер нь. Эхлээд бол ингээл хөл гар ингээл памбагадч байгаа юм шиг. Нэг сонин болол бүх үе одоо би бодохдоо тэгж харуулт өгсөн хүн ийм мэдээг болчт юм болов уу гэл ингээл бодоод байсан байхгүй юу. Яг юу эхлэхэд тэгэл одоо энэ чи одоо барагч дэмий ч юм болов уу энэ чи ямар сонин болчихваа гэж бодоод тэгсэн чинь яг бясалгал дуусаад ингээд сэрэхэд нэг сайхан болцсон ингээд нэг
тэгээ юу ч хиймдэ жингүүдээд ч юм шиг нэг гоё хөнгөн болцсон байгаа байхгүй юу. Тэгээ өнөөдөр 3 дахь удаад нь суусан чинь ерөөсөө тийм нэг юу мэддэггүй. Ямар ч нэг юм мэддэггүй. Тэгсэн чинь би яг тэр хооронд амар хурхирч ирээд унтсан гэд манай хажуу талын хүн тэгээд байгаа байхгүй юу. Тэгсэн одоо бол ерөөсөө би ерөөсөө агүй ёс тийм сайхан халуус гал нэг тийм хөлрөө өдөж байгаа юм уу. Тэгээ хөлс байхгүй тэгсэн мөртлөө нэг их гоё халуус гал тийм ийм амархан би тэгээд өөрөө бас ингээл бодоод байгаа ийм амархан энерги авчтсан болов уу гэж бас гайхаад байсан байхгүй юу. Тэгээ за ингээд одоо бас энэ би хамгийн гол нь яагаад энэ эмгүү эмчилгээг сонирхсан гэвэл би өөрөө эмийн харшилтэй. Би өөрөө эмнэлгийн хүн байхгүй юу. Тий. Тэгээд би эхөрөгч багамч байхгүй юу. Тэгээд ингээд нөгөө эмэнд харшил өгөөд би ерөөсөө эм хэрглэж чаддаггүй байхгүй юу. Тэгээд би дандаа л ерөөсөө эмгүү эмчилгээ сонирхдог. Тэгээ ер нь эмнэлэгт энэ Европ юуны эмнэлэгт нэг хэвтээд байх сонирхол байдгүй. Яагаад гэвэл очиод янз бүрийн эм тарианы үнэрт байгаа л ингээл хаагнаал би нэг онц сайн болж чаддгүй. Тэгээд энэ уламжлалт эмчилгээг л яадаг. Тэгээ гэрээрээ янз бүрийн дасгал хийж тийм л юм дээр л хийж явдаг. Тэгээ одоо энэ жил бас би юудад нойргүй би анх яагаад тавьсан огт нойр хүрдэггүй нэг сэрчүүлдэг ерөөсөө унтдаггүй нэг жоохон сэрчээ тэгэл ингээл хүн айгүйх ингээл биеийн хүчний ажил хийгээл айгүй ядарсан хэрнэ яг унтах гэхээр унтаж чаддаггүй тийм байсан одоо бол би ерөөсөө тэгэл орой унтна өдөр унтна нарийн унтна тэгэл өглөө чи ер нь сайн дуртай дургуул болсон ш. Айгуу сайхан би ерөөсөө айгуу сайхан болсон гэж. Тий. Тэгээ одоо хүмүүст хэлэхэд ер нь ингээд хүн өөрөө аливаа юмд итгэл төрж тэрүүнд бүрэн төгс анхаарлаа төвлөрүүлж чадаад тэгээ одоо энэ зөв энергийг авч чадах юм бол ерөөсөө эмгүүгээр өөрсдийгөө эмчилж чадах юм байна гэж одоо уриалмаар байна. Тэгээ одоо энэ бясалгалын хичээл явуулж байгаа Мөнхөө багштай бас над шиг болно одоо тэгээ ер нь энэ хүмүүс шиг одоо эмгүү эмчилгээгээр ингээд бүх хүмүүсийг сайхан болгож өгөх ажилч улам их амжилт хүсье. Одоо тэгээ баярлж байна. Би хувьд бол одоо нөгөө эмгүү болохоор ч айгүй хэцүү байгаа юм чи эм тэ хоол унчинч бас таалагдж байгаа би баавсан өчигдөр бас аргачлал тий энэ аргачлалыг одоо бүрэн төгс одоо улам л бүрэн төгс хэмжлэгдэн гэж би итгэж байгаа тий одоо тэгээд би цаашид энэ юуг очих цуглаан болгонд нь очиж чадахгүй ч гэсэн би зарим үед очиод зарим үед очиж чадахгүй бол одоо гэрээр бүх энэ дасгал тэрэл хоолундны зөвдгөөг би одоо тэмдэглэж аваад амьдралдаа хэрэгжүүлнэ гэж бодож байгаа. За ингээд та бүхэнд ч гэсэн бас хамт одоо бүгдээрээ сайхан эрүүлийн урт удаан насалж өвчин зовлонгүй байхыг хүсье. Намайг Сэмбэлсүрэн гэдгээ. Би бол энэ эрүүл мэндийн өөрийгөө эрүүлжүүлэх энэ хичээлд анх эхлээ сууснаас хойш 10 хоног болоод 10 хоног сайхан байсан. Уг нь бол миний нуруу өвдөдгийн цусны одоо юуны зүрхний хэмжээ их өндөр байдгийн бас жаахан нойр жаахан муу одоо бас нэг 5 цаг хэрэтээ тэр унтаад байх шиг санагдаад байдгийн. Тэгээ эмчээс асуусан. Таны наад нойр чинь бол ерөөсөө насны л юм. Энэ настай усууд ер нь тэгээ нэг их унтдаггүй шүү дээ. Тэрний нэг адил л гэж хэлсэн. Тэгээд би энэ хичээл суугаад 10 хонсон чинь маш их сайхан болсон. Би хөнгөрөөд аягүй сайхан байсан. Их зүгээр юм байна да гэж ингэж бодож ирсэн чинь 11 дахь хоногийн үүрээр өглөө нэг 5 хагасын үед нөгөө нуруу чи хүзүүнээсээ эхлээ сээр мэр нүр халуу оргоод амар их өвдсөө. Ерөөсөө дотор муухараад хөлс чийхраад тэгэл ерөөсөө
хөл бадаараад шилбинээс арагшаан татаадж байх шиг. Тэгээ 30-40 минут болоод тэгээ зүгээр болсон. Тэгээд гайгүй юм баахаа тэр өдөртөө тэгээ үнсэн маргаатар өглөө нь бас яг тэр үйлдэлээрээ үйлдэлээд тэгээд одоо би бас бодож илээ одоо энэ айхтар хэсүү өвчнөд л одоо нэрвэгдэж байгаа юм байлгүй. Энэ надад таарахгүй юм байгаа юм байлгүй. Нөө сахил хөвгтэй шаралт ордлого хичил болж байгаа хүн байна да гэж би бодож илээ. Гэтэл одоо дараагийн 3 өдөр нь бол яг нэг тэгж өвдөхгүй ерөөсөө жаахан чилээрхэд тэгээ жаахан халуун оргоод өдөрт нэг тэгсгээд тэгэл одоо тэрнээс хойш 5 хоног л нэг тийм байдал төрсөн юм. Тэгээ тэрнээс хойш бол би ерөөсөө өвдөөгүй. Тэр нуруу бол ерөөсөө өвдөөгүй. Харин зүрхний хэм бол одоо бас 100 гардаг хүн чинь 90 хэд 80 хэд болоод тэгээд би бол үргэлж өдөр болгон атинол гэдэг имийг бол 4 хувааж уудгийн. Одоо бол тэгээд 70 80 хэдэд 80 дэр болчихлоор тэр чинь бас уучхлаараа зэрэг тэрнээс доош буучвал эвгүй болох уу гэж бодоод би 1 үнжиж जैन заримдаа 2 үнжиж जैन тэгээд 100 хүрэхгүй 85 90 хэдэл болж байна да. За нойрны хувьд бол маш их нойртой болсон. Энд ч ирээл унтаад өгхийн заримдаа хичээл юуг бас нэг сонсчий гэсэн мөртлөнгөөл байхгүй нэг мэдхэд унтчаад огтод юу болсныг мэдэхгүй сэрэг жишээтэй юм л да. Сандлаас ойчч болооч заримдаа бас боддог юм. Гайгүй юм шиг байна. Хажуудлынхаа хүнийг бас яхан цогчоо тэгээд байдгийн тэгээд хажуудлынхаа хүнд бас хэлж ил байгаа юм л да. Хитрхи доошоо тонгоод унтахаар бол хэлж байгаарай гар хөл рүү мэдрэмж өгч байгаарай л гэж би одоо тэгж хэлдэг. Тэгээ нойр бол одоо их сайхан болсон. Одоо ер нь 8 цаг унтна тэгээд сэрэхлэрийн зэрэг л одоо зарим өглөөч 8 хагас 9 төгөөд дахиад унтмаар юм шиг байдгийн. Тэгээд бас гал байгаа юм л да. Ингээд одоо бол биеийн байдал их сайхан болсон л доо. Одоо бол ерөөсөө дайжгүй өвдөж авдаж байгаа юм алгал байна штэ. Зүгээр л байна штэ. Тэгээ би тэр их өвдсөн тэр нурууныхаа өвчнгийг надаас одоо явахтаа л мэлэл айхтар байдлаар л одоо баяртай гэл явж байгаа юм байлгүй дээ л гэж бодож байна да. Тэгээд энэ мөнхөө өгшийн энэ хичээл суусан бол одоо надад үр дүнгээ өглөө л гэж бодож байна. За багшийн хувьд бол би одоо багшийг бол маш сайхан одоо зааж ярьдсан байна. Би бас одоо зүйрлэж бодоод байгаа юм л да. Агаар зандангийн үнэр тансгийг ангилж байгаа юм шиг ярьдаг хүн байдгаа гэж тэрнтэй адилхан эрүүл мэндийн одоо өөрийгөө эрүүлжлэх талаар миний хувьд бол одоо ёстой чихэнд хоногчтол сэтгэлд шингэтэл сайхан ярьлаа л гэж боддог. Хамгийн эхлээл одоо би хоолны талаар л гэж бодоход чинь хоолыг одоо яаж бэлдэх вэ? Тэгээ яаж хийж байгаа юм? Тэр хийснийхэн дараагаар өөрөө одоо халбагдаж идэх амандаа яаж одоо ажиллахаас эхлээл бүх үйлдэл дараагаар нь одоо ярьж өглөө. Тэгээл хөдөлгөөн байна. Тэр хөдөлгөөнүүдээс нь одоо бас одоо зөндөөл олон сайхан хөдөлгөөнүүд байна. Тэднийг бүгдийг би одоо сураагүй ч гэсэн зарим хөдөлгөөнүүдийг нь бол одоо хийж гэнэ. Тэгээд одоо тэр 13 цаг гээд байгаа. Тэр бол ерөөсөө сууж байгаа зурагт үзэж байгаад хийхэд одоо зүгээр боломжийн юм байна лээ. Анх эхлээ хийхэд бол энэ ч одоо нэг биед нөлөөлдөг юм болоо да гэж би анх бодож ирсэн чинь хөө хийгээд ирэхлээр тэр чинь тэр байгаа цэгнүүд бол дандаа хөндөр байд юм билээ. Дандаа өвчтэй юм уу гэж би бодож ирсэн. Тэгээд бас 2 3 хийгээд ирэхлээр гайгүй болд юм билээ. Эхлээд дараад үзэхэд энэ хөлийн дотор шагаа гадна талын байдлын гар мар идэр чинь ер нь дандаа л одоо хөндөр байд юм байна л да. Өвчтэй байд юм байна гэдгийг би бас ухаарсан. За тэгээд өөрийн хувьд бол сайхан амраа амгалан их сайхан тайвширд өгдөг юм байна. Бас энэ хичээл суугаад энэ юунд бяцлагалд суугаад ирэхлээр их тайван хүний одоо байдал бол амар амгалан тайван байх тусам би бол бас одоо хөнгөн сайхан байдаг юм байна. Би зүгээр нэг ууралж усаарлах ч юм уу тийм сэтгэлийн хөдөлгөөн багтай тийм хүн л дээ. Нэг тэгж юу яагаад байдгүй. Тэгсэн мөртлөнгөө өшөө их сайхан тайван болж ирдэг юм байна гэж ингэж бодож байна. Тэгээд одоо багшийн нэг одоо энэ зааснаас гадна одоо би бол өөрт байгаа бүхэл одоо их л буруу зуршил дадагдал над болгон тэр болгон байсан юм байна. Тэр дадал зуршлыгаа одоо орхи багшийн зөвлөгөөг л дагъя гэж бодож байна. Тэгвэл багшийн заасан юмыг бүгдийн 100% би сурсан байхгүй. Өөрийнхөө л одоо нэг сурсан цөөн тооны бага хэмжээний юмнуудыг л одоо бас хийгээд байвал зах хэмжээнд болох юм байна л гэж бодож байна. Ингээд энэ мөнхөө багш бол одоо манай Монгол оронд хурж ирээд
зах зээлийн өнөөдрийн системд одоо ингээд бид нарт хичээл заана гэдэг чинь өнөөдөр бол одоо ерөөсөн амнаасаа үг гаргасан хүн болгол 10-20 мянганаас төгрөг л одоо нэгдэг ийм үе шүү дээ. Тэгэхэд үнэгүй ингэж сайхан одоо хичээл заана гэдэг асуудал бол хаач байхгүй ийм асуудал юм. Ийм сайхан одоо хүнлэг сэтгэлтэй, хүндэт чанартай ийм хүнийг бол бас бид нар хүндэлж байх ёстой юм байна гэж бодож байна. Ингээд багш бол биднэрд одоо их сайхан одоо өглөг өгч гэнэ. Энэ одоо хичээлэрийн энэ өглөгийг нь бол эргээд өөрт чинь одоо буян болоод өөрийн чинь амьдралд сайн сайхан бүхнийг хүсэн өрөөё. Танд их баярлалаа гэж.